таны аргэрлэв, таны гэр бүл рүү мөн таны сэтгэл санаа руу хизээч байгаагүйгээр их дайрч довтолж байгааг та мэдв үү? Хуяараа гэр бүл нийгэм үндэснээр дэлхий даяараа аюул зам дунд амар тайван байх үү? Эсгий фейцэг пастрын сэрэмжтэй байхын үчир цовруу сургаалыг та хүлээн авч үзнэ. За одоо энэ текстийнхээ гол зүйл рүү ховоо хараагаан чиглүүлье. Бид аврагдсанаа мэдэх яагаад чухал тухай ярьсан бол одоо аврагдсандаа яаж итгэлтэй байх талаар ярилцсан. 13 дугаар ишлэлийн сүүлийн хэсэг болох би эдгэрийг та нарт бичлээ гэсэн үгийг анхааран харцгаая. Юу бичсэн? Йогны 1-р захидлд бичсэн бүхэн. Түүний бичсэн бүхэл бүтэн жагсаалт. Би үүнийг сорил гэж нэрлээд та нараас 5 сорил авнаа. Энэ 5 сорилоор хин хүнгүй өөрийгөө шалган итгэлтэй хэсгээ. Жинхэнэ итгэгч мөн үгүй юу гэдгээ мэдэж болох юм. 5 хэсгээс бүрдсэн сорил гэж итгэж хүмүүст мөн хэмтэй болохыг мэдүүлэх үүднээс Йогны бичсэн зүйлсийг нэрлэж байгаа юм. Эхний асуулт бол та түүний үгийг дагаж байна уу? Та түүний үгээр явж байна уу? 1-р Йогн 2-р бүлэг рүү эргэн очиж Йогны авсан сорилыг үзье. Эхлээд 1-р Йогн 2-р бүлгийн 3-р ишлэлд тэр юу гэж бичсэнийг хараарай. Бид тушаалуудын сахин биелүүлж байгаагаараа түүнийг мэддэг гэдгээ ойлгодог. Их энгийн байгаа биз? Түүнийг мэддэг гэсэн атлаа тушаалуудын биелүүлдэггүй хүн худалч үгүй. Тийм хүнд үнэн үгүй. Харин үгийн үнэхээр сахидаг хүний дотор ертөнцийн эзний хайр төгөлдөрчдөг. Үгээр бид түүнтэй нэгдмэл байгаагаа мэднэ гэсэн байна. Тиймээс та Христэд жинхэнэ итгэж мөн үгүй юу гэдгээ мэдмээр байвал Библийн тушаал заавруудыг дагаж байгаа эсхэ өөрөөсөө асуугаарай. Ингэхэд итгэж хүн гэдгийг Есүс ингэж тодорхойлсон. Энэ бол түүний тодорхойлолт. Матай 28-ын 30-р эшлэлд тэр дагалдагчид дэлхийгээр нэг явж бүх хүнд сайн мэдээг ярьж өг гэж хэлэхдээ миний та нарт тушаасан бүхнийг дагахыг тэдэнд заагаарай гэсэн байдгийг санагтун. Миний та нарт тушаасан бүх зүйлийг дагахыг зааж өгөөрэй. Йогнч ингэж хэлж байна. Түүний тушаалуудыг дагаарай гэж. Дуулууртай байхаас баталгаа бий болдог. Нэг хүн хизээ нэгэнтэй. Таны амьдралыг өөрчлөөгүй итгэл таны сүнсийг авраагүй гэж. Асуулт. Та Библиэс тушаал зааврыг уншихдаа юу гэж ойлгодог вэ? Та Библиэс өөрөө уншиж байх нь сургаал сонсож байх нь хамаагүй. Гол нь та бичээстэй тушаасан зүйлстэй нүүр тулахдаа. Энийг дээр үйд бичсэн юм чинь өнөөдөр надад хамаагүй ч юм уу? Үүнийг манай үеэлч юм уу? Ах, аав уншвал таарна гэж боддоггүй. Өөрөөсөө зайлуулдаг уу? Эсвэл өнөөдөр энэ миний амьдралтаа ямар хамааралтай вэ гэж боддоггүй? Эсвэл бишрэлтийн хүний үгийг сонсъё. Вашингтон ДС-ийн энэ эмэгтэй өөрийгөө итгэл бишрэлтэй сүмд явдаг хуйлч гэж нэрлсэн байх юм. Чин үннийг хэлэхэд зарим хууль надад хамааралтай юм шиг санагддаг бол зарим нь би тоодгүй. Сүмийн зарим сургаал авцалзаатай бол зарим нь утгуучиргүй. Бүр дормж санагддаг. Яаж амьдрахаа би папарч юм уу? Хэвлэл мэдээллээр эсвэл доогуур зиндааны цагдаагаар заалгаад байх шаардлагагүй. Хашилт. Энэ эмэгтэй хэр дуулууртай хүн байна? Аа мэдхгүй. Таны амьдралд хандсан тушаал ертөнцийн эзний үгнээс илрэн гарч ирэхэд та яадаг вэ? Тэгэхээр эхний сорил бол та түүний үгэнд орж байна уу? Хоёр дахь сорилт та түүний үгэнд итгэж байна уу? Йогн бас би ихэвчлэн Иесус Христийн талаар Библиэд өгүүлсэн үнний тухай ярьж байгаа юм шүү дээ. Энэ яагаад чухал гэж? Яагаад гэвэл зөндөөл хүн оо тийм тийм Иесус би Иесуст итгэдэгэ гэдэг. Ингэж хэлэхээр нь би Иесусийг тодорхойлдоо. Иесус гэж хэн бэ гэдгийг энэ их чухал юм шүү. 2-р бүлгийн 21-р ишлэлийг харъя. Йогн номдоо энэ тухай бүр дэлгэрүүлэн бичсэн ч бидэнд хэдхэн ишлэл харах хугацаа байна. 1-р Йогн 2-р бүлгийн 21-р ишлэл. Та нар үннийг мэддэггүй болохоор биш, харин мэддэг болохоор ч би бичлээ. Худал хуурмаг үнэнтэй холбоотой байна гэж үгүй. Хэн худалч вэ? Иесус бол Христ гэдгийг, Месая Христос гэдгийг үгүйсгдэг хүн худалч. Эцэг болон хүүг үгүйсгдэг хүн бол Христийг эсэргүүцэгч. Хүүг үгүйсгэгчд эцэгч байхгүй бөгөөд хүүг хүлээн зөвшөөрдөг хүнд эцэгч байгаа юм. Нэг багц зүйл байна. Эхэзэн Иесус Христийн талаар Библийн хэлдэг зүйлсэд та итгэдэг үү? Тэр бол ертөнцийн эзний
царин ганц хүү. Тэр бол ертөнцийн эзэн хүү. Тэр бол хүн төрлөختний аврагч гэдэгт үүнд итгэдэг хүү. Эсвэл та Иесус бол аятайхан залуу. Тэр бол сайн багш. Тэр бол Йосеф түүний үлгэр жишээ гэх мэт янз бүрийн зүйл. Дээд сургуулийн хичээлээр Библийг утга зохиол гэж авч үзсэн Иесусийн тухай заасан зүйлсэд итгэдэг үү? Иесус дагалдагчдаасаа бүр яг хүмүүс намайг юу гэж ярьж байна гэж асуусан. Тэд түүнд хэд хэдэн хариулт өгөх нь Иесус. Та нар намайг хэн гэдэг вэ гэж эргүүлээд асуусан байдаг. Энэ бол жинхэнэ хариулт. Та түүнийг хэн гэж хэлэх нь үнэхээр чухал юм. Нэг юм надад сонин санагддаг. Мөнхийн амьдрал гэдэг инээдэм биш хэдийч би бараг л инээтэй юм яри гэх гэж байлаа. Жил болгон жилд хоёр удаа Христ мэндэлсний баяраар болон Христ амьдсний баяраар Иесус гэж хэн байсан талаар ямар болон шин санаа зурагтаар сэтгүүлүүдээр гинт гарч иж байгааг харахад ёстой үнэмшмээргүй санагддгий. Би тэр бүгдийг үзэж харахаар барахгүй. Зарим нь бүр тэмдэглэж авлаа. Сүүлийн хэд гурван жил хүмүүс Иесусийг чухам хэн гэж үзснийг дараах жишээнүүдээс харцгаая. Зарим хүн түүнийг хуурам мэхлэж ховсддог элвчин байсан гэж. Зарим түүнийг бичиг үсэг тайлагдаагүй гар урлаач. Зарим нь фанатик буюу фит улайрагч байсан гэж үзсэн бол нэг хэсэг нь түүнийг номын багш гэж нэрлэж өөр нэг хэсэг нь дэлхийгээр аялагч байсан гэж. Мөн шашны нэг бүлэг түүнийг гэгээрэлт хүрсэн багш гэж нэрлсэн бол Канадын өөр нэг шашны бүлэглэл Иесус Христ бол харь гаргийнхны бүтээсэн хүн байсан гэсэн байх юм. Энэ чинь харин шин санаа байх чинь. Сүүлийн үед Давинчин кодын нөлөөгөөр Иесус бол Майр Магдалины нөхөр дэлхийг захирах нууц удам угсааг үлдээхэр ирсэн гэсэн санаа бас дэлгэрээд байгаа. Давинчин кодод суурилсан олон дэлгэцийн бүтээл гараад байна. Гэхдээ та үгүй эскипэ. Та холуурл яваад байх юм. Эн чин зөнгөлөх буруу хандлага биш шүү дээ гэж хэлж болно. Зөвөө. Зөнгөлөх санаа гэвэл бүр дор 2-3 мянган протестант ахлагчаас судалгаа авсныг та мэдхүү. Тэд өөрсдийгөө протестант ахлагчд гэж нэрлэжээ. Судалгаанаас дараах зүйлийг ил болгосон байна. Ишлэл. Тэдний нэлээд хэсэг нь хүн ертөнцийн эзэнтэй хувьчлан харилцана гэсэн ойлголтыг бүр мөсөн огоорчээ. Тэд ертөнцийн эзэн бол бүх амьд биесийн их үндэс. Амьдралыг хөдөлгөгч хүч, хайрын зарчим гэсэн байна. Ихэнх протестантуудын итгэж ирсэн Христ онгон эмгтээгээс төрсөн. Христ бол Тэнгэрлэг гэсэн санаануудад тэдний доторх насаар хамгийн залуучуудын итгэдэг гэж хэлэлдэг байсан байх юм. Тэгэхээр та хүүгийнхэн талаарх түүний үнэнд итгэдэг үү гэсэн асуулт бол хоёр дахь сорил юм. Эхний сорил. Та түүний үгэнд захирагдаж байна уу? Хоёр дахь сорил. Та түүний үнэнд итгэж байна уу? Гурав дахь сорил нь тэр эргэн ирэхийг та хүлээж байна уу? Юунд найдаж, юу хүлээж байгаагаар нь ертөнцийн хүүхэд мөн эсхийг хэлж болох юм. Гурав дахь бүлгийг харъя. Хоёр дахь ишлэл. Хайрт хүмүүсээ. Бид ертөнцийн эзний хүүхдүүд бүгд. Бид хожим ямар болох нь илэрхий болоогүй байгаа. Гэхдээ их эзнийг эчлэгдэхэд тэр буцаж ирэхэд эсвэл үгүй л дээ. Бид түүний ямар болохыг харах тул тэр үед түүнтэй адилхан болсон байна гэдгээ мэднэ. Тэр цэвэр ариуны адил түүнд ийхүү найдагч хүн бүр өөрийгөө ариусгадаг. Жинхэнэ итгэгч хүн бол Иесус Христ эргэн ирнэ гэсэн ивэлт найдварыг өвөрлөж явдаг бөгөөд тэр хизээч хүрээд ирж болох юм гэж бидний олон хүн боддог. Бид үүнд яагаад тэгж их хөөрдөг юм бэ? Та хоёрдугаар ишлээс уншсан шүү дээ. Эргэн ирэхэд нь бид түүнтэй адилхан болно гэж. Би үүнийг бодохоор өөрчлөгдөн гэдэгтээ баясан тогтлоо. Саяхандаа нэг хүн надаас бид Мөнхийн улсад орохоор ямар янзтай харагдах болоо гэж асуухад би хамаагүй дээр гэж хариулсан. Тийм ээ, бид хайггүй дээр болно. Есүстэй адилхан болно. Магтагдан хүндлэгдэн. Филиппой номын 3 дугаар бүлгийн 20 дугаар ишлэлээс Пойл юу гэж үтснийг сонсцооч. Бидний эргэний харьяалал Тэнгэр. Тэндээс аврагч хэзэн Христ ирэхийг бид мөн тесэн ялан хүлээж байгаа бөгөөд тэрээр бидний дорд биеийг хувиргаж өөрийн цог жавхлант биетэй адил болгож өгнө гэсэн. Ертөнцийн эзний хаант улсын иргэд ямагт мэдгэддэг. Түүний хаант улсын иргэд хааныг харахыг тесэн ядан хүлээж байдаг юм. Хэрвээ та иргэн биш бол мэдээжийн шалтгаануудын улмаас үүнд тэгтлээ баярлаад байхгүй. Их эзэнтэй жинхэнэ харилцаагүй. Түүний сургаалтай соёлын үднэс юм уу? Сэтгэл зүйн үднэс холбогдсон бол Иесус иргэн ирэх тухай сонсоход таатай бодол төрөхгүй л дээ. Есүс удахгүй ирнэ гэхэд хийх юм уу? Оо, яана гэдэг.